Өдрийн мэнд хүргэе үзэх сонсогчдоо би өмгөөлөгч Болд Эрдэнэ байна. Та бүхэнд терминал 1 тэг хөтөлбөр хууль эрх зүйн болон ээлж дугаар хүргэж байгаад таатай байна. За энэ жил Монгол улсад захиргааны ерөнхий хууль хэрэгжиж эхэлсний 10 жилийн ой тохиож байгаа. За энэ хууль бол зөвхөн төрийн байгууллагын үйл ажиллагааг зохицуулдаг хууль биш. За иргэн төрийн харилцаанд ил тод байдал, за үндэслэл, цаашлаад захиргааны байгууллагуудын үйл ажиллагаанд нэгдсэн суурь зарчмыг хуульчилж өгсөн. За нэвтрүүлсэн чухал хууль байгаа. За өнгөрсөн 10 жилийн хугацаанд энэ хууль төрийн шийдвэр гаргалтыг илүү хариуцлагатай, шалгууртай болгох зорилготой байсан ч за бодит амьдрал дээр иргэн хуулийн этгээдийн эрхийг хэрхэн хамгаалж чадчих байгаа вэ гэдг нь за өнөөдрийн чухал асуулт хэвээр байна. За иймд бид өнөөдөр захиргааны ерөнхий хууль хэрэгжиж эхэлсний 10 жилийн ойд зориулж за хуульчдтай ярилцах болно. За студид манай зочид маань хүрэлцэн ирсэн байна. За өнөөдрийн зочноор захиргааны иргэний давзаалтах шатны шүүхэн шүүгч Саран Гэрэл, за Маханы Лиотта гадаадын хөрөнгө оруулалттай нөхөрлөлийн партнер хуульч Номин, за Монголын хуульчдын холбооны гишүүн өмгөөлөгч Инх Чимэг нар оролцож байна. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За нэвтрүүлгийн урилгыг хүлээн авч оролцож байгаад баярлалаа. За баярлалаа. Энэ өдрийн мэндийг хүргье. За нэвтрүүлгийн үндсэн сэдв рүүгээ орохын өмнө за захиргааны эрх зүй харилцаа гэдгийг манай үзэгч сонсогчдод зориулаад нэг тайлбарлаад өгөөч гэж хүсэх байна. Саран Гэрэл зочноос. Тийм. За сайн бацгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За захиргааны эрх зүй харилцааг тайлбарлахын тулд манай улсын одоо захиргааны эрх зүйтэй холбоотой түүхийг зайлшгүй ярих шаардлагатай болно. Өөрөөр хэлбэл манай улс чинь 1992 онд бол анхны шинэ үндс хуулиа баталсан шүү дээ, тийм ээ. Түүнээс өмнө бол манай улс социалист системтэй байсан. Тэгэхээр тэр утгаараа нөгөө захиргааны эрх зүй харилцаа маань, тийм ээ, нэг намын одоо үзэл баримтал бодлоготой шууд хамааралтай юм захиргааны үйл ажиллагаа хэрэгжиж явж исэн гэж ойлгож байна. За социалист системийн захиргааны эрх зүй Монгол улс даяар хэрэгжиж байсан гэж ойлгож байна. Харин шинэ үндсэн хууль 1992 онд батлагдсанаас хойш, тийм ээ, үндсэн хууль дээр нэгдүгээр зүйл дээр нэг үг өгдөг шүү дээ, тийм. Монгол улс иргэний ардчилсан нийгэм байгуулна гэт, тийм ээ. За үүнтэй холбоотойгоор нөгөө захиргааны үйл ажиллагаа зайлшгүй өөрчлөгдөх. Захиргааны харилцаа өөрөө бас, тийм ээ, социалист системээс арай өөр чиг хандлагаар явах шаардлага үүссэн. Тэгэхээр захиргааны эрх зүй харилцаа маань энэ үндсүүлийн үгтэйгээ холбоотойгоор илүү эргэн төвтэй, тийм ээ. Эргэн захиргаа хоёр ойртох, тийм ээ. Захиргааны үйл ажиллагаа иргэндээ чиглэсэн, иргэний эрх одоо эрх ашгийг хамгаалсан. Ийм захиргаа бий болох юм шаардлага үүссэн. За үүнтэй холбоотой одоо шинэ үндсэн хуулийн дагуу захиргааны эрх зүй харилцаа маань илүү эргэн төвтэй, за эргэнтэй ойрцсон захиргааны эрх зүй харилцаа өнөөдөр бид мөрдөж байна гэж ойлгож байна. За дараагийн асуулт болохоор захиргааны ерөнхий хууль одоо анх санаачлагдаж боловсруулагдах үед ер нь бол үндсэн ямар зорилго тавигдаж байсан юм бол одоо хууль дээр захиргааны ерөнхий хууль дээр байгаа зорилтыг харуул зорилгыг харуул тэ нийт эрх зүйн хүрээнд гүйцэтгэх эрх мэдлийг хэрэгжүүлэн захиргааны байгууллагаас за захиргааны акт, захиргааны хэм хэмжээний акт гаргах, за захиргааны гэрээ байгуулах замаар иргэн хуулийн этгээдтэй харилцах үйл ажиллагааны эрх зүйн суурь зохицуултыг бүрдүүлэхэд оршно гэсэн юм байна. Ер нь анх хууль санаачлагдах энэ үед энэ хуулийн зорилго нь юу байсан бол гэдгийг асуух гэсэн. За энэ хууль маань наад зорилгыг ярихын тулд бид нөгөө захиргааны харилцаагаа хөндөж ярих шаардлага гарна. Өөрөөр хэлбэл одоо манай улс чинь шинэ үндсэн хуулиа батлаад түүний дагаж мөрдөх хуулиа хийнэ гэсэн юм зорилго одоо 92 оноос өнөөдрийг хүртэл ингээд бүх хуулиа одоо ардчилсан нийгэм байгуулахын төлөө бүх хуулиа шинжилнэ гэсэн ийм зорилго тавиад явсан байхгүй. Тэр хүрээнд одоо 1999 онд ер нь 92-оос 99 онд бол хуулиуд ингээд шинжилгээтэй явж байсан. За 1999 онд эрх зүйн шинтгэлийн хөтөлбөр
1998 онд уучлаарай батлагдсан. Энэ хөтөлбөрөөр маш цогц хэмжээний эрх зүйн шинтгэл хийх одоо бодлогыг Монгол улс бол баталсан байна. Их хурлын тогтоолоор. За энэ хүрээнд захиргааны шүүх байгуулах тийм ээ асуудал орсон. За захиргааны шүүх байгуулснаар өөрөө нөгөө нэг иргэн төвтэй захиргаа бий болгох, нөгөө ардчсан иргэнлэг нийгэм бий болгох хамгийн чухал хэрэгслийн нэг нь захиргааны шүүх, захиргааны одоо үйл ажиллагаа захиргааны шүүхийн хяналтанд орно гэж үздсэн байна тухайн үед. За үүний дагуу захиргааны шүүх 2002 онд одоо хуулийн байгууллагын 10 багц хууль батлагдсан 2002 онд. За миний хувьд бол тухайн үед хууль зүйн дотоод хэргийн яамд хууль зүйн бодлогын газар буюу хуулийн төсөл боловсруулах чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг энэ газар ажиллаж байсан. Дөнгөж сургуулаад ихсээд очсон одоо залуу мэрэгчлэлтэн байлаа л да. Тэгээд их азтай тохиолдол гарч надаа энэ 10 багц хуулийн одоо 5 дээр нь ингээд тийм ээ нарийн бичгийн дараагаар буюу одоогийн хэлбээр их бичгчээр ингээд ажиллах юм боломж гарсан юм байгаа. Энийг бол нөгөө удирдлагуудаас үүрэг авч хийсэн. За энэ хүрээнд би захиргааны хэрэг шүүгтийн шийдвэрлэх тухай хууль хэрэг хинэн шийдвэрлэх тухай хууль дээр ажиллаж байсан. Өөрөөр хэлбэл захиргааны шүүхийн баримтлах анхны хууль гэсэн үг. За тэгээд энэ Монгол улс нөгөө захиргааны шүүхэ байгуулна гэж төлөвлөсөн тийм ээ. За үүн дээр бол бүгд нөгөө улс төрийн хүчин бүгд бол нэгдсэн баггүй. Үүнийг захиргааны шүүх байгуулахын цаана одоо хөшгөний ард гэх юм уу тийм ээ. Маш олон хүний хөдөлмөр зүтгэл явдаг. Явсан. Өөрөөр хэлбэл одоо санаачлагыг гаргаж байгаа хүмүүс жишээлбэл Чимээд өгч тийм ээ. За хаан сайдлын сангийн тэргүүн байсан одоо Монголд тэргүүн байсан Саранчаа багш нар хамгийн гол санаачлагыг гартаа авч тийм ээ. Анхны энэ санаачлага өөрөө бодлогын төвшин зөвшөөрөгдөх гэдэг бас том асуудал байна шүү дээ. Өөрөөр хэлбэл хууль зүйн дотоод хэргийн яамд тий үнийг боловсруулахын зүйтэй гэж үзэх юм уу тийм ээ. Тэрний дагуу асуудал боловсруулах, хуулийн төсөл боловсруулах асуудал яригддаг. За тэгэхээр захиргааны энэ хэргийн шийдвэрлэх хууль маань одоо захиргааны энэ ерөнхий хуулийн суурь хууль нь байсан Монгол улсын хувьд бол өөрөөр хэлбэл эхний хэдэн бүлэг нь нөгөө захиргааны байгууллага болон захиргааны акцтай холбоотой хэсгийг заасан. Сүүлийн хэсэг нь нөгөө захиргааны шүүх ийм процесс, хянан шийдвэрлэх процессыг оруулж гисэн хууль байгаа. Энэ бол яагаад шууд захиргааны ерөнхий хуулиар баталчаагүй ингээд ийм процессын хуулиар эхэлсэн бэ гэдэг бас тодорхой хэмжээний түүхтэй. Өөрөөр хэлбэл манай улс чинь зөвхөн 2 шүүх байсан тийм ээ, иргэн болон эрүүгийн шүүх байсан. Тэгээд 24 оноос эхлээд байгуулагдсан шүү дээ. 26 оноос эхлээд явжсэн. Тэгэхэд иргэний процесс бол магадгүй бараг тухайн үед 80 гаруй жилийн түүхтэй тийм ээ. Хэрэгжсэн юм процесс байсан. Шинэ захиргааны шүүхэд одоо шууд одоо Германы процессын хуулийг ч юм уу бид нар аваад хэрэглэх одоо учир дутагдaltaй. Өөрөөр хэлбэл энэ чинь алдаа оноо гарна шүү дээ. Тэгэхээр нөгөө туршигдсан иргэний процессын хуулиа одоо өөрийнхөө орны онцлог тохируулж тийм ээ захиргааны шүүхийн шинэ харилцааг ингээд юу яж штэ тийм ээ оруулж ирж штэ одоо өөрийнхөө орны онцлог тохируулж энэ бодлогыг хэрэгжүүлэх гэж хичээсэн юм байна. Тэр үүднээс энэ хууль захиргааны хэрэг хийн шийдвэрлэх хууль гэж гарсан юм байна. Одооны хууль чинь болохоор захиргааны шүүхэд хэрэг хийн шийдвэрлэх тухай. Тэгэхээр эн чинь хуулийн нөгөө юу нэрнээс ахуулаад нэршлээс тийм ээ ахуулаад юм байна. Мөн иргэний хэрэг шүүх чанар шийдвэрлэх тухай хууль, захиргааны хэрэг шүүх чанар шийдвэрлэх тухай хууль бас хоорондоо нэлээд төсөөтэй зохицуултууд байдаг шүү дээ. Тий. Тэр учир шалтгаан нь юу гэхээр яг бид тийм ээ шүүх төлөвшүүлэх энэ том ажил байна шүү дээ тийм ээ. За нөгөө шүүх чинь цаана маш өндөр нөгөө бидний хүлээлт байгаа шүү дээ. Нөгөө иргэнэ хүндэлдэг шүүх. Тэгэхээр тэр шүүхийг байгуулахын тулд ингээд
өөрийнхөө онцлог тохируулж энийг хэрэгэлсэн гэсэн үг. За тэгээд захиргааны ерөнхий үүнийг одоо би арай их яриад байна уу юу? Захиргааны ерөнхий хууль маань ингээд энэ 2002 оны хууль батлагдсны дараа 2004 оны 6 сарын 1-нд захиргааны шүүх байгуулагдсан. За захиргааны шүүх байгуулах тухай хууль бас 2002 оны тэр процесс хувилттай хамт батлагдсан. За тэгээд нөгөө төхнүүлэх энэ байгуулах үйл ажиллагаанд нь одоо манай Ханс Сайдлын сан одоо холбооны бүгднээр Герман улсын зүгээс бол дэмжлэг үзүүлж тухайн үед ажиллаж байсан. За шүүх байгуулагдаад эхэлсний дараа нөгөө хууль маань тодорхой хэмжээгээр захиргааны эрх зүйн харилцаа маань ерөнхийдөө шинэ нөгөө нэг шүүхийн үйл ажиллагаанд одоо тохирч хэрэгжих гэж асуудал гарна шүү дээ, тийм ээ. Тэгэхэд бол үнэхээр дутагдaltaй байсан. Өөрөөр хэлбэл захиргааны байгууллагууд маань маш олон төрлийн тусдаа ингээд шийдвэр гаргах үйл ажиллагааны зохицуулттай ерөөсөө нэг юм стандарт байхгүй. Тэгээд ингээд дураараа нөгөө шийдвэр гаргадаг. Тэгээд иргэдтэй мэдэгддэг асуудал нь хүртэл өөр ингээд тийм ээ. Тэгээд нөгөө захиргааны шүүх түүнийг хэрэглээд шийдвэр гаргахад маш төвхтэй. Тэгээд олон юмыг одоо нийлүүлж нэгдмэл байдалд хүрэхэд бол бас тухайн үед бол маш их одоо практик хүндрэлүүд бас гарч ирсэн. Тэгээд Ханс Сайдлын сан Царнтуя багш бас захиргааны үйл ажиллагааны Германы хууль байдаг. Энэ нь одоо манай иргэний тийм ээ хууль, эрүүгийн хууль гэдэг шиг одоо шүүх бас тодорхой хэмжээгээр шүүхийн хувьд бол энэ иргэн болон эрүүгийн хууль шиг юм ерөнхий юм айдал цаг зохицуулсан хууль болно. Шүүхийн хувьд бол ерөнхий юм үйл ажиллагааг зохицуулсан хууль шүүх хэрэглэхэд харин захиргааны үйл байгууллагуудын хувьд бол өдөр тутамдаа захиргааны үйл ажиллагааг зохицуулсан процессын шинжтэй ийм хуулиа байдгаа гэж танилцуулж ирсэн. Тэгээд тухайн үед 2007 онд анх удаа нөгөө манай тэр тухайн үеийн ажлын хэсэг Макс Планкийн институт гэж Германд байдаг. За тэр Германы хүмүүстэй ярьж байгаа тэр хуулийг орчуулж анх ажлын хэсэг байгуулж исэн 2007 онд. За тэгээд түүнээс хойш 9 онд дахиад нэг тойрч сууж яриад энэ хууль чинь ер нь хийх хэрэгтэй юм биш үү гэд одоо эрдэмтэн судлаачид тийм ээ. За шүүхийн практик ажилтнууд маань бас санал аягүй тавьдаг байсан. За тэгээд 7 оноос хойш нөгөө цаасан дээр байгаа төслөө хэрэгжүүлж батлуулах гэдэг ингээд зөндөө ингээд үе шат байгаа шүү дээ. Тэрийг бол хийж чадаагүй. Харин 11 онд бид хэд анхны ажлын хэсгээ байгуулсан. За үүнд бол анхны ажлын хэсгийн ахлагч бол тухайн үеийн хууль зүйн дотоод хэргийн дэд сайдаас удвал захиргааны эрх зүйн бас манай эрдэмтдийн нэг захиргааны эрх зүйн чиглэлээр бас хичээл ордог энэ хүн байсан. За энэ хүн бол өөрөө маш сайн ойлгосон. Яг тухайн үед би нөгөө гадаад явчаад гадаад мастер хийчээд буцаад ирсэн чинь нөгөө хууль маань хэвээрэл байсан байхгүй. Тэгээд одвол манайх ийм нөгөө чухал хичээд энэ хөлөө өнөөдөр бид хэд тийм ээ гар дээрээ тавьж чадаагүй штэ гэдэг агуулгаар бид хэд одоо яамныхаа хэмжээнд жишээлбэл ярьсан гэсэн үг. Тэг ойлголоо. Таны энэ асуулттай холбогдуулаад дахиад нэг өөр асуулт асуучих. За энэ хууль батлагдах явцад төрийн байгууллагын зүгээс эсэргүүцэл гэдэг юм уу? Боломжлол байсан уу? Тим саналууд ирж ирсэн үү? Та тухайн үед нөгөө ажлын хэсгийн нарийн бичгийн дараагаар ажиллаж байсан үед энэ талаар нэг мэдээлэл өгөөч. Тэгээд энэ 11 оны хуулийн ерөнхийдөө эн чинь удирдлагын төвшөнд дэцээ зөвшөөрөөд цаашаа нөгөө сайттайгаа болгоны төвшөнд зөвшөөрөө тэгээд засгийн газрын мөрийн хөтөлбөрт энэ хууль орсон 12 онд албан ёсоор бид хэд өөрөөр хэлбэл ингээд байн хилцүүлэг хийснийхаа үр дүнд хөтөлбөрт оруулж чадаад тэгээд 11 оны 1 сард бол бид анхны төслөө боловсруулж ирсэн. За Ханс Сайдлын сан үнд дэмжлэг үзүүлсэн. Сарнтуя багш маань дэмжлэг үзүүлсэн. Тэгээд цогц шүүгч, улсын дэд шүүхийн шүүгч. За сүнжид одоо хүний эрхийн үндэсний комиссын
дарга тийм ээ. Ерөнхийдөө бид 3 ихний драфтан дээр нь сууж ихний төслөө гаргаж ирсэн. Тэгээ энэний дараа 12 онд харин засаг солигдоод тухайн үеийн шинэ хулзан яамны одоо сайд нь бас нэлээд Тэмүүжин сайд байсан. Тэр үед нэлээд дэмжиж тэгээ хуулийг бүр өргөн хүрээгээр одоо судалгааны ажлуудыг явуулсан. Одоо 420 хууль үйлчилжсэн тэр үед тэрний 200 гаруй цагааны үйл ажиллагаатай холбоотой хуулиуд бүгдийг нэгтгэх байрах тийм ээ. Анализ түн шинжилгээ хийх ажлууд бол тэнд яваад дээрээс нь бусад орны маш олон орны хуулийг одоо захиргааны үйл ажиллагааны ижил төстэй хуулиудаа Герман, Нидерланд, Австри одоо ерөнхийдөө Европын холбооны аягүй олон улсууд чинь захиргааны шүүхтэй шүү дээ. Тэгээд бүгдийг бид авч судалсан юм байна. За тэгээд үүний дараа нөгөө хууль маань бэлэн болчлоо шүү дээ. Хулзан яамнаас тийм ээ. Одоо бодлогын төвшин зөвшөөрөгдөд бэлэн болоод өргөн барьсан чинь засгийн газрын хуралдаанаар бол зөвшөөрөөгүй. Ерөнхийдөө энэ хууль чинь тийм ээ засгийн газрын байгууллагууд захиргааны байгууллагуудыг ер нь хянаад цагддаг хууль биш үү тийм. Тэгэхээр энийг бол бид нар зөвшөөрөх ямар ч үндслэхгүй гэдэг буцааж исэн. Хэдэн буцааж одоо өөрөөр хэлбэл бидэнд одоо тулгарч исэн тийм ээ. Ийм асуудал байгаа. За ингээд нэг хэсэгтээ хууль маань яваагүй зогссон. За ингээд 15 онд би тэр үед 2002 оны сүүлээр нөгөө их хурлын тамийн газарт орсон. Нөгөө өргөдлийн байнгын орооны зөвлөхөөр орж ажиллаж байсан. Тэгээд тухайн үед нөгөө хуулиа бас тодорхой хэмжээгээр санаа тавил явж байгаа ш. Тэгээд сонсохны бол дараа нөгөө ажлын хэсгийн эрдэмтэн судлаач дахиж нөгөө дугуй ширээний ярилцлага хийгээд энийг яах вэ? Цаашаа яаж явуулах вэ гэдэг тийм ээ. За энэ дээр бол сүүлийн 12 оны тэр яг цогцолсон төслийг эхийг бол Одгэрл багш барьсан. Манай эрдэмтэн доктор тийм ээ захиргааны хэрэгцээ. За мөн Ган зориг багш. Ган зориг багш тийм ээ. Монгол Улсын их сургуулийн багш. Энэ хоёр маань үндсэндээ бүгдийг барьж нөгөө ахиу Одгэрл багш өөрөө нөгөө Германд төгссөн учраас тийм ээ. Германы тэр үндсэн тогтолцоог мэддэг учраас нэлээд сурт айгуу сайн хуулийн төсөл гаргаж ирсэн байна. За тэгээд ерөнхийдөө маш олон хүний хөдөлмөрийн үүний цаанд байгаа. Тэгээд нөгөө хууль манд гаццсан яахаа гэдэг асуулт гарна тийм ээ. За тэгээд бид хэд ерөнхийдөө төлөвөө гаргаж ажилласан. Зарим одоо юунууд төслүүд рүү хандсан. За хаан сайдлын сан. За тэр үед USAID гэж төсөл байсан. Тэр бидний хууль ингээ гацаад байна гэж. Та хэд яг нөгөө бодлогын хэмжээнд ингээд авч явах тэр шийдлүүдээ гаргачих юм бол бид нар одоо туслана гэд. Тэгээд Тэмүүжин сайд тухайн үед нөгөө ерөнхийлөгчтэй яриад ярьсан юм байл л дээ. Ийм хуулийн төсөл ийм тэгээд ерөнхийлөгч санаачлахаар болсон. За харин бидний зүгээс нөгөө тодорхой хэмжээгээр энэ хуулийг батлуулчих та гэсэн юм хүчин зүтгэл гаргаж байгаа юм баг үүссэн байгаа шүү дээ бид хэд тийм ээ. Эрдэмтэн докторуудаасаа бүрдсэн, хуулийн төсөл бичдэг хүмүүсээсээ бүрдсэн баг. За тэд маань ерөнхийдөө их хурлын хажууд лобби бүлэг байгуулъя гэд. Тэгээд би нөгөө өргөдлийн байнгын хороонд байсан учраас нөгөө байнгын хорооныхаа дарга бурмаа дарагт бас танилцуулж тийм ээ. Тэгээд лобби бүлэг хулзан байнгын хорооны гишүүд оролцсон лобби бүлэг байгуулагдаад тэгээ бид нар хуулиа танилцуулах тэр ажлуудыг нөгөө төслийнхаа дэмжлэгтэйгээр ингэж хийгээд тэгээд нөгөө хууль маань тодорхой хэмжээнд ойлгогдоод ерөөсөө нөгөө яг үндслэл ач холбогдлын ойлгоогүй тохиолдолд энийг чинь тийм ээ альва бодлогын баримт бичгийг ингээд хүлээж авах юм чинь бол маш удаашрдаг гэдгийг бид нар одоо өөрсдөө туршлагаас тэнд одоо мэдэрч штэ тийм ээ. Тэгээд 15 онд албан ёсоор их хурлын хажууд ажлын хэсэг байгуулагдаж тэгээ 16 онд хууль маань батлагдсан. Ийм одоо процесс бол үндсэндээ товчхон хэлэхэд ийм процесс болж явсан. За ойлголоо.
Сонирхолтой мэдээлэл өгсөнд баярлалаа. Миний дараагийн асуулт болохоор Ингчимэг хуульчаас асуух гэсэн. За 2015 онд батлагдсан захиргааны ерөнхий хуулийн бас нэг давуу талыг нь бол за иргэнийг сонсох зарчим гэдэг ойлголтыг илүү дэлгэрүүлсэн гаргаж ирсэн гэж одоо манай зарим хуульчид үздэг юм байна. Ер нь захиргааны ерөнхий хууль дээр энэ сонсох ажиллагааны талаар ямар зохицуулт байдаг юм бол энэ хэр зэрэг ач холбогдолтой бол та энэ дээр нэг мэдээлэл өгөөч. За бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе. За захиргааны ерөнхий хууль маань батлагдаад 10 жил хэрэгжиж эхлээд ингээ 9 жилийн хугацаа өнгөрч байна. Энэ захиргааны ерөнхий хууль сая саран гэрэл шүүгч эхэлсэнчлэн ямар их даваагүй давж одоо батлагдсан юм. Энэ нь өөрөө захиргааны эрх зүйн харилцаа ямар чухал ач холбогдолтой одоо суур хууль юм бэ гэдг нь маш ингээд тодорхой харагдаж байгаа. Ягаад гэвэл энэ захиргааны эрх зүйн харилцаанд нэг талд нь захиргааны байгууллага, нөгөө талд нь иргэн хуулийн этгээд гэдэг нэг хурц тэнцвэргүй харилцааны оролцогчтой оролцож байгаа учраас энэ харилцаанд иргэн хуулийн этгээдийн эрх ашиг сонирхлыг хангах одоо захиргааны үйл ажиллагааны суурь зарчмуудыг маш тодорхой тусгаж өгсөн. Мөн дээрээс нь захиргааны шийдвэр гаргах үйл ажиллагаанд баримтлах процессын журмуудыг нэлээд наривчл зохицуулж өгснөөрөө бол маш чухал ач холбогдолтой хууль гэж байгаа. За үүний нэг гол илэрлэл нь бол яа харахгүй энэ захиргааны шийдвэр гаргах үйл ажиллагаанд мэддэг сонсох ажиллагааг хэрэгжүүлэх зохицуулалт бол хамгийн чухал ач холбогдолтой процессын зохицуулалт байгаа. За одоо захиргааны шийдвэр гаргах үйл ажиллагаа маань захиргааны акт гаргах, хэм хэмжээний акт гаргах, захиргааны гэрээ байгуулах зэрэг хэд хэдэн төрлөөр хэрэгжиж байгаа. Энэ нь одоо захиргааны шийдвэр гаргах үйл ажиллагаагаа гаргахдаа захиргааны байгууллага хэд хэдэн шийдвэр гаргах үйл ажиллагааны процессуудыг хэрэгжүүлэх ёстой гэж захиргааны ерөнхий хууль тусгаж өгсөн байдаг. Тухайлбал бол тухайн захиргааны шийдвэр гаргах үйл ажиллагаанд эрх ашигт хөндөгдөж байгаа оролцогчд гэдгийг тодорхойлох. Энэ нь өөрөө маш чухал ач холбогдолтой. Өөрөөр хэлбэл тухайн захиргааны шийдвэр гаргаснаар эрх зүйн үр дагаврын шууд нөлөөлөлт нь хүртэж байгаа этгээд мөн дээрээс нь ашиг сонирхол нь хөндөгдөж болцсохгүй этгээдийг болвол захиргааны байгууллага өөрөө тодорхойлж тухайн оролцогчдод захиргааны акт гаргах, гэрээ байгууллагатай холбоотой мэддэг сонсох ажиллагааг явуулах нарийн процессыг хуулиндаа ингээд тусгаж өгсөн байгаа. Энэ сонсох ажиллагааг явуулахын өмнө нэг хэрэгжүүлэх ёстой захиргааны ерөнхий хууль тусгагдсан нэг шийдвэр гаргах үйл ажиллагааны нэг процесс нь өөрөө нөхцөл байдлыг тодорхойлох зохицуулалт байгаа. Өөрөөр хэлбэл энэ захиргааны шийдвэр гаргахад ямар бодит нөхцөл байдлууд бий болоод байгаа юм, ямар хууль зүйн үндслүүд байгаа юм, дээрээс нь ямар асуудлыг шийдвэрлэх гэж байгаа гэдэг нөхцөл байдлуудаа тодорхойлсны үндсэн дээр эрх ашиг нь хөндөгдөж байгаа этгээдэд тухайн захиргааны актын талаар мэдээллийг ингэж хүргүүлээд тухайн одоо захиргааны акттай холбоотойгоор санал тайлбараа хүргүүлэх боломжийг олгох ёстой. Энэ үйл ажиллагааг бол хэрэгжүүлэх чиг үүрэг нь өөрөө захиргааны байгууллагын үндсэн чиг үүрэг юм а гэдэг захиргааны ерөнхий хуульд маш ингээд тодорхой тусгаж өгсөн байна. Энэ сонсох ажиллагаа хэрэгжүүлэхтэй холбоотойгоор бол ямар зохицуулалтууд явагдаж байна гэхээр тухайн захиргааны актыг гаргахдаа ямар одоо захиргааны байгууллага ямар хууль зүйн үндслэлээр үндэслэж гаргаж байгаа тэр талаарх мэдээлэлээ бол тухайн захиргааны үйл ажиллагаанд оролцогчд гэдэг хүргүүлээд энэ тайлбар саналаа хүргүүлэх боломжит хугацааг олгоод энэ тайлбар санал дээр тулгуурлаар эрх ашигт хөндөгдөж байгаа этгээд холбогдох одоо тэр захиргааны шийдвэр гаргахтай холбоотой нотлох баримтууд, тайлбарууд, дээрээс нь ямар их яаж хөндөгдөж байгаа талаар тодорхой саналуудаа хүргүүлэх боломжоор хангахыг орлуул ингээ хуулинд тодорхой тусгасан. Энэ сонсох ажиллагаа нь өөрөө яг иргэн хуулийн этгээдийн захиргааны байгууллагын үйл ажиллагаанаас шалтгаалж эрх ашиг нь хөндөгдөж болцсохгүй эрхээ хамгаалах хамгийн чухал ач холбогдолтой зохицуулалт. Энийг өөрөө хэрэгжүүлэх нь энэ захиргааны ерөнхий хуулийн хамгийн чухал
ач холбогдолтой хууль хэрэглээний хувьд захиргааны байгууллагын үйл ажиллагааг журамсан хамгийн чухал зохицуулалт гэж үзэж байгаа. Тийм учраас нэг талдаа захиргааны байгууллагын сонсох үйл ажиллагааг захиргааны ерөнхий хууль заасан процессын журмаас нь хэрэгжүүлэхээс гадна тухайн эрх зүйн харилцаанд оролцож ирэх шин хөндөгдөж байгаа этгээд бол энэ захиргааны процессын хуулиар олгогдсон энэ эрх хэмжээгээ хэрэгжүүлж өөрийн хууль ёсны ашиг сонирхлоо хамгаалахад их чухал ач холбогдолтой зохицуулалт учраас энэ ерөнхий хууль заагдсан процессын үйл ажиллагаа эрх хэмжээний асуудлаа ингээ хэрэгжүүлэх нь бол нэлээд чухал ач холбогдолтой гэж. Таны энэ хариулттай холбогдуулаад үргэлжлүүлээд асуухад за сонсох ажиллагаа хангалтгүй явагдсан гэдэг юм уу эсвэл за сонсох ажиллагаа дутуу хийгдсэн байлаа гэхэд эрх зүйн ямар үр дагавар үүсгдэг юм бол та энийг нэг тайлбарлаад өгөөч. Ер нь бол захиргааны байгууллагын шийдвэр үйл ажиллагаа бол хуульд үндэслэгдсэн байх ёстой. Захиргааны акт гэрээ байгууллагатай бол тухайн эрх ашиг нь хөндөгдөж байгаа этгээд заавал одоо мэдэгдэж сонсох үйл ажиллагаа явуулна гэж захиргааны үйлд ингээ процессын журмыг маш ингээ тодорхой дурдсан байна. Тийм учраас энэ сонсох ажиллагаа явуулаагүй эрхшин хөндөгдсөн этгээдэд мэдээлэл хүргүүлээгүйтэй холбоотойгоор бол тухайн захиргааны акт бол хүчингүй болох хүртэл ингэж үр дагавар үүснэ. Мөн дээрээс нь бол тухайн захиргааны актыг хүчингүй болгосонтой холбогдуулаад тухайн шийдвэрийг гаргасан захиргааны байгууллага, төрийн байгууллага албан тушаалтанд бол хуулиар тодорхой хэмжээний хариуцлага ногдуулах хүртэл арга хэмжээ авах боломжтой. За баярлалаа. Дараагийн асуултыг болохоор номин хуульчаас асууя. Захиргааны ерөнхий хуульд одоо энэ захиргааны байгууллагын үйл ажиллагааны чиглэлийг захиргааны акт, захиргааны гэрээ, захиргааны хэм хэмжээний акт гэдэг ангилсан байдаг тийм. За энэ дотроос магадгүй зүгээр хамгийн бага хэрэглэгддэг нь захиргааны гэрээ байж магадгүй. Та захиргааны гэрээний талаар нэг ойлголт өгөөч. Ер нь юуг захиргааны гэрээ гэж хэлээд байгаа юм. За тэр тусмаа нөгөө иргэн хуулийн этгээд хооронд хийгддэг иргэний гэрээ хэлцлээс энэ гэрээ юугаараа ялгаатай энэ талаар. Сайн байна уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр хамгийн бага хэрэглэгддэг үйл ажиллагааны хэлбэр гэхээс илүү бид нар тухайн харилцаанд орж байгаагаа мэддэггүй үйл ажиллагааны хэлбэр бас гэж болох юм л да. Захиргаа танаа хэлсэнчлэн захиргааны үйл ажиллагаа маань 3 үндсэн хэлбэртэй байдаг. Нэг нь захиргааны акт, хоёр дахь нь захиргааны гэрээ, нөгөө гурав дахь нь захиргааны хэм хэмжээний акт. Тэгээ түрүүн саран гэрэл шүүгчийн хэлсэнчлэн 2002 оны захиргааны шүүхэд хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулинд бол захиргааны үйл ажиллагааны нэг хэлбэр болгон хуульчлан зохицуулаагүй байсан. Тэр үед бол илүү хуулийн зохицуулалт маань захиргааны байгууллага захиргааны акттай холбоотой зохицуулалтыг төлхөө хэрэгжилж байсан бол 2015 онд батлагдаад 2016 оны 7 сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн энэ захиргааны ерөнхий хуулинд бол захиргааны үйл ажиллагааны нэг хэлбэр болгож захиргааны гэрээ гэдэг ийм үйл ажиллагааны хэлбэрийг бол хуульчилсан байдаг. Тэгэхээр захиргааны гэрээний одоо мэдээж хуулийн тодорхойлтыг нь юм бол захиргааны гэрээ гэдэг маань өөрөө нийтийн эрх зүйн харилцааг үүсгэх, өөрчлөх, дуусгуур болгох зорилттой одоо эрх зүйн хэм хэмжээ нийцсэн гэрээг хэлнэ гэсэн үг. Тэгэхээр түрүүн нөгөө нэгчмэг хуульч гэсэн хэлсэн захиргааны харилцаа гэдэг маань өөрөө эрхтгч бус өвчний хоорондоо ийм харилцан адилгүй этгээдүүдийн хооронд байгуулагддаг үүсдэг харилцаа байгаа гэдэг. Нэг талд нь захиргааны байгууллага, нөгөө талд нь хөвчлэн иргэн хуулийн этгээд тий. Тэгэхээр энэ хоёрын хооронд үүсээд байгаа бүх асуудлыг захиргааны акт юм уу захиргааны хэм хэмжээний актаар зохицуулах боломжгүй, гэрээгээр зохицуулаад харилцан тохиролцоо зохицуулах боломжтой шаардлагатай харилцаануудыг бол энэ захиргааны гэрээгээр бол зохицуулаад байгаа юм. За ойлголоо. Миний дараагийн асуулт түрүүн уучлаарай нөгөө нэг өөрөө яг иргэний эрх зүйн харилцааны гэрээ, захиргааны эрх зүйн харилцаа, захиргааны гэрээ хоёрын хоорондын ялгаа гэдэг тэрэн дээр болохоор яг энэ дээр бол үндсэн хуулийн зарчим байдаг штэ тий. Эрх зүйн хувийн эрх зүйн зарчим болвол
хуулиар хориглосноос бусдыг зөвшөөрнө гэдэг зарчим байдаг. Энэ дээр тэгэхээр талуудын тэгшэрэлт оролцоог хангаад иргэний эрх зүйн гэрээн дээр бол талууд өөртөө тэгшэрхийн үндсэн дээр хоорондоо гэрээнийхээ нөхцөлийг тохиролцоод хийгээд явах боломжтой гэрээний харилцааг бол хилдэг. Харин захиргааны гэрээ маань өөрөө нийтийн эрх зүйн гэрээ гэдэг утгаараа нийтийн эрх зүйд үйлчилдэг үндсэн зарчим маань хуулиар зөвшөөрснээс бусдыг хориглоно. Тэгэхээр хуулинд тухайн захиргааны байгууллагт хууль эрх зүйн хэм хэмжээгээр тухайн захиргааны байгууллагт тухайн эрхийг нь олгоогүй, эрх хэмжээг нь олгоогүй, чиг үүргийг нь олгоогүй байвал тухайн захиргааны гэрээг бол байгуулах боломжгүй байдаг. Тэгэхээр илүү нийтийн эрх зүйн хүрээнд хуульчилсан харилцааг зохицуулах зорилготойгоор захиргааны гэрээ байгуулагдаж байгаа. Түрүүн бас хэлсэнчлэн энэ нь болохоор эрхтгч бус талуудын хооронд байгуулагдаж байгаа учраас яг талууд нөгөө одоо иргэн хуулийн этгээд өнцгөөс харах юм бол тухайн гэрээний нөхцөлийг тусгаалan тухай бүрт нь харилцан тохиролцоод өөрчлөж явах боломжгүй юм харилцааг бол хийдэг. Ойлголоо. Номжмог хуульчаас сонсох ажиллагаатай холбоотой бас нэг өөр зүйл асууя. За одоо ингээд иргэнд захиргааны байгууллагын зүгээс сонсох ажиллагаа хийгдэж байна гэж бодъё. Таны газрыг цуцлах чинь гэдэг юм уу одоо юу гэдгийг нь тий. Сонсох ажиллагаанд оролцож байгаа иргэн хуулийн этгээдэд та ямар зөвлөгөө өгөх вэ? За сонсох ажиллагааны үе шатанд энэ зүйлсийг анхаарах ёстой шүү гэд зөвлөд хэлээд өгөөч гэвэл. За ер нь бол сонсох ажиллагааны журмыг бол захиргааны ерөнхий хуульд нэлийн наривчилж ингээд зохицуулж өгсөн гэж харж байгаа. Гэхдээ ямар асуудлууд үүсээд байдаг вэ гэхээр ер нь бол тухайн сонсох ажиллагаа явуулж байна гэдэг чинь тухайн захиргааны шийдвэр гаргахад ямар одоо зөвхөн захиргааны байгууллага гэхээсээ илээдүйгээр тухайн харилцаанд орж байгаа бусад этгээдүүд буюу иргэн хуулийн этгээдээс бас тухайн шийдвэр гаргах үйл ажиллагаатай холбоотой нөхцөл байдлыг тодорхойлох хэрэгтэй. Тэгжээж өөрөө захиргааны тэр гаргаж байгаа шийдвэр үйл ажиллагаа илүү бодиттой хэрэгжих амлах одоо нөхцөл байдал нь үүснэ. Тэгэхээр яг тухайн эрх ашигт хөндөгдөж байгаа этгээд яг одоо тухайлбал газартай холбоотой асуудал байх юм бол яг газар эзэмших ашиглагтай холбоотой харилцаан дээр яг ямар одоо дийлэнхтэй болвол газартай холбоотой асуудал дээр ямар захиргааны акт гардаг, ямар одоо эрх зүйн маргаан үүсдэг вэ гэхээр газрыг зориултын дагуу ашиглаагүй юм уу? Эсвэл гэрээгээр тохиролцсон нөгөө хугацаанд сүүлийн 2 жилийн хугацаанд зориултын дагуу ашиглаагүй, газрын төлбөрөөр хугацаанд төлөөгүй зэрэг асуудлууд гардаг. Тэгээд энэ дээрээ бол яг ямар нөхцөл байдлаас шалтгаалаад тэр маргаан бүхий нөхцөл байдлууд бий болсон бэ гэдг нь өөрөө нэг талаас захиргааны байгууллага харахад бол газрын тухай хуулиар тогтоосон чиг үүргээ бол газар эзэмшигч ашиглагч хэрэгжүүлээгүй юм байдал шиг ингэж харагдаж байгаа боловч нөгөө талаар үүний цаана тухайн одоо газар зохион байгуулалтын төлөвлөгөө явуулж байгаа одоо төрийн захиргааны байгууллагаас явуулж байгаа үйл ажиллагаанууд гээд тухайн этгээдээс шалтгаалаагүй нилээдгүй олон нөхцөл байдлууд ингээд болсон байдаг. Тэгэхээр тэр бүх нөхцөл байдлуудаа ингэж нарийн тодорхойлж баримтжуулаад түүнийгээ бол тухайн захиргааны шийдвэр гаргаж байгаа захиргааны байгууллагатай бол маш сайн баримттайгаар хандах нь зүйтэй. Үүнийгээ бол одоо энэ сонсох ажиллагааг зохион байгуулалттай бол тухайн саналыг нь бичгээр аавна, уулзалт зохион байгуулна. Гэхдээ энэ захиргааны бүх нөгөө процесс үйл ажиллагаагаа баримтжуулсан байхыг бол угаасаа хуулийн дээр тэр хэрвээ маргаан үүсэж байгаа тохиолдолд бол шүүхээс нотлох баримтыг үнэлэх явцтай ч гэсэн ингэж харгалзаж үздэг учраас яг тухайн асуудалтай холбоотой сонсох ажиллагаатай холбоотой асуудлаар бол санал, тайлбар, баримтуудаа бол бичгээр гаргаж өгөөд баримтжуулаад явах нь их чухал ач холбогдолтой гэж харж байгаа. Тэгээд энэ сонсох ажиллагааг хэдийгээр захиргааны ерөнхий хуульд наривчилж тусгаж өгсөн боловч
хэлбэрийн төдийг хэрэгжих нөхцөл байдлууд бол маш их ингээд практикт үүсдэг. Энэ сонсох ажиллагааг тодорхой хугацаатайгаар явуулж байгаа мөн захиргааны ерөнхий хуульд тухайн санал тайлбараа гаргах боломжит хугацаа олох ёстой гэж захиргааны байгууллагт тодорхой ингээд чиг үүргийг олгож байна гэдэг чинь өөрөө эрх ашиг нь хөндөгдөж байгаа этгээд хууль ёсны эрх ашигаа хамгаалах бодит нөхцөл байдлыг бий болгох ингээд гол зорилготой. Гэтэл захиргааны байгууллагууд ямар нөхцөл байдлыг дийлэнхтэй үүсгэж байна гэхээр хэлбэрийн төдий буюу тухайн захиргааны актыг гаргахаас өмнө аль хэдийн тэр актыг гаргах шийдвэр үндслээ ингээд бий болгочоод эрх ашиг нь хөндөгдөж байгаа этгээдүүдэд зөвхөн мэдэгдээд тайлбар санал гаргах боломж олохгүйгээр ингээд шийдвэрлэж байгаа бас нөхцөл байдлууд байна. Тэр тусмаа энэ төрийн албаны хөдөлмөрийн маргаан дээр жишээ нь за одоо өнөөдөр 19 байлаа гэхэд 19-нд сонсох ажиллагааны мэдээлэл өгөөд за өнөөдрийн дотор тайлбар өгөөрэй гэх мэтчлэн тийм нөхцөл байдлууд бас харагддаг юм лээ. Тийм. Ялангуяа таны хэлж байгаачлан төрийн албаны маргаан дээр бол тиймэрхүү нөхцөл байдлууд нэлээд үүссэн шүүхийн журмаар тэр нь шийдвэрлэгдээд өөрөөр хэлбэл захиргааны ерөнхий хуульд заасан сонсох ажиллагаа явуул процессын журмыг зөрчсөн байна гэдгээрээ одоо тухайн шийдвэр нь хүчингү болсон нөхцөл байдлууд байгаа. Мөн дээрэс нь энэний үр дагавраас бол тэр хууль зүйн үндэслэгүй шийдвэр гаргасан тухайн төрийн захиргааны албан тушаалтан болвол тэр үйл ажиллагаанаас шалтгаалаад төр тулчулсан хохирлыг хүртэл хариуцсан ийм нөхцөл байдлууд бол ингээ байдаг. За ойлголоо, баярлалаа. Түрүүн тэр сонсох ажиллагаатай холбогдуулаад нэг гарч байгаа зөрчлийг хэлгээд нөгөө захиргааны шийдвэр гарах үйл ажиллагаан дээр оролцогчийг тодорхойлно гэдэг бол маш чухал ач холбогдолтой ийм зохицуулалт байгаа. Захиргааны ерөнхий хууль дээр бол хууль ёсны эрх ашиг нь хөндөгдөж байгаа мөн хөндөгдөж болзошгүй этгээдэг бол оролцогчоор ингээд сонгоно, оролцогчоор татаа оролцуулах хэрэгтэй гэдэг байдлаар ингээд зохицуулалт оруулсан. Гэтэ энэ дээр бол захиргааны байгууллагууд нэлийн дутуу тулмыг ажилласнаас болоод одоо иргэн хуулийн этгээдийн ашиг сонирхол зөрчигдөж байгаа аль хэдийн захиргааны шийдвэр гараад ингээ хэрэгжээ явждаг. Тэгээд тухайн эрх ашиг нь хөндөгдөж байгаа. Тэгэхээр тухайн захиргааны үйл ажиллагааны шийдвэрийг мэдгүй өнгөрсөн тохиолдлууд ингэж нилээдгүй байдаг. Өөрөөр хэлбэл тухайлбал одоо газар ашиглах эзэмшигчтэй газартай холбоотой асуудал дээр бол тухайн нэгж талбарын хувийн эрэг болвол угаасаа төрийн захиргааны байгууллагт нь өөрт нь байгаа нөлөөлөлт нь хүртэж байгаа этгээдүүдийн мэдээлэл ч гэсэн ингээд өөрт нь байхад эрх ашиг нь хөндөгдөж болзошгүй этгээдэд ингээд тухайн акт гарахтай холбоотой асуудлаар мэдэгдэх сонсох ажиллагаа явуулаагүйгээс болоод ингээд эрх ашиг нь хөндөгдөөд дахиад одоо дахин одоо тэр газар эзэмших ашиглахтай холбоотойгоор шүүх дээр маргаан үүсэх ингээд нөхцөл байдлууд бас нэлээдгүй ингээд үүсэж байгаа тохиолдлууд байна. За ойлголоо. Миний дараагийн асуулт болохоор номин хуульчаас энэ захиргааны гэрээтэй холбоотойгоор асууя. Захиргааны гэрээ байгуулагдсан, захиргааны гэрээний нэг талд нь иргэн хуулийн этгээд байгаа. Захиргааны гэрээний хэрэгжилтийн явцад одоо иргэн хуулийн этгээдүүд юун дээр анхаарах ёстой вэ? Сая инх чимиг хуульчин хэлсэн нөө газрын харилцаатай холбоотой жишээд орцсон учраас би бас энэ дээр үргэлжлүүлээд ярих гэж бодлоо. Бид нар бас нэг өдөр тутамдаа байнга харилцаанд ордог мөртлөө мэдтгүү нэг захиргааны гэрээний төрөл маань өөрөө газар эзэмших ашиглах гэрээ байгаад идэг. Тэгэхээр бид нар газар эзэмших ашиглах гэрээ байгуулж байгаа бол бид нар захиргааны гэрээ буюу захиргааны эрх зүйн харилцаанд оролцоод байна гэсэн үг тий. Тэгэхээр тэн дээр бол одоо газрын тухай хууль болон газрын тухай хууль болон газар эзэмших ашиглах гэрээний нэг зохицуулалт болоод ороод ирсэн зохицуулалт бол газрыг зориултын дагуу 2 жил дараалан зориултын дагуу ашиглаагүй бол газар эзэмших ашиглах эрхийг цуцлана гэсэн тийм нөгөө хуулийн зохицуулалт ч байдаг, захиргааны газар эзэмших ашиглах гэрээний зохицуулалт ч байдаг. Тэгэхээр энэ дээр яг одоо иргэд хуулийн этгээдүүдийн маань анхаарах ёстой зүйл нь тухайн захиргааны гэрээг
байгуулахаасаа өмнө тухайн захиргааны гэрээний нөхцөл журмыг бас сайн танилцаж уншиж танилцаад тэгээд тухайн гэрээнийхээ хэрэгжилтийг өөрийн зүгээс анхаарах ёстой зүйлээ бас анхаарад нөгөө нэг үүргээ биелүүлээд явбал зохистой санагддаг. А нөгөө талаасаа бас эн чин гэрээ гэдэг чинь хоёр талтай учраас нөгөө талаасаа захиргааны байгууллага маань өөрийнхөө үйл ажиллагааг нөгөө гэрээгээр хүлээсэн үүргээ биелүүлэхгүй бол тухайн үүргийн хэрэгжилтийг одоо биелүүлэх талаас тохирох ёстойны шаардлагуудыг тавих, гомдлоо гаргах, эсвэл улмаар бүрсүүл нөгөө улмаар захиргааны шүүхэд хандах байдлаар өөрийн эрхийг хамгаалуулах талаар бас илүү анхаарлаа хандуулвал зүйтэй болов гэж хардаг. А хоёрдугаарт нь миний ажигладаг нэг зүйл бол захиргааны байгууллагууд маань өөрөө нөгөө түрүүн хэлжсэн уул нь бол хуулиар зөвшөөрснөөс бусад нь хориглогдно гэдэг зарчимтай боловч хуульд байхгүй өөрийнх нь чиг үүргээс гадуур ч юм уу өөрийнх нь нутаг дэвсгэрийн харьяаллаас гадуур эсвэл өөрийн одоо нэг хууль тогтоомжоор олгогдсон эрх хэмжээнээс давсан тийм захиргааны одоо гэрээнүүдийн төслийг болвол иргэд хуулийн этгээдүүдэд бол энэ төслийн дагуу гэрээ байгуулна гэсэн шаардлагыг тавьдаг. Тэгэхээр энэ дээр бол нөгөө энэ төслийн дагуу нөгөө гэрээ байгуулаа гэсэн шаардлагыг тавиа явцдаг. Тэгэхээр энэ дээр нөгөө захиргааны ерөнхий хуулийн дээр маань ямар тохиолдолд захиргааны гэрээ эрхлэлт хууль бас болох вүлээ гэдэг зохицуултууд нь бас орсон учраас хэрвээ захиргааны байгууллага өөрийн хууль заасан чиг үүргээс давсан эрх хэмжээнээс давсан тийм шаардлагыг тавьж ийл энийг бас нөгөө нэг гэрээ байгуулах үедээ болвол анхаарад тухайн үедээ зохисны шаардлагуудыг тавиад явах нь зүйтэй гэж харж байгаа. За баярлалаа. Миний дараагийн асуулт Сарангэрэл шүүгчээс асууя гэж бодож байна. Та түрүүн захиргааны ерөнхий хуулийн батлагдах үйл явцын талаар, үзэл баримтлалын талаар дурдлаа, ярьж тайлбарч хэллээ. Ер нь энэ захиргааны ерөнхий хууль манай энэ эргэцүүн харилцаанд шинжил авчирсан зохицуултууд байгаа болов? Хэрвээ тийм зохицуулт байгаа бол та аль зохицуултуудыг нь хэлэх бол одоо өмнөх нөгөө захиргааны хэрэг нь шийдвэрлэх тухай хуулиас гэдэг юм уу? За энэ хууль маань илүү нөгөө захиргааны үйл ажиллагаа хэрхэн явах уу тийм ээ? Захиргааны байгууллага үйл ажиллагаагаа явуулахдаа ямар процесс, ямар шаардлага тийм ээ? Заавал хэрэгжүүлэх ёстой юм бэ гэдэг үндсэн стандартыг энэ хуулиар бол ерөнхийдөө зохицуулж өгсөн шүү дээ тийм ээ? Тэгэхээр өмнө нь би түрүүн хэлсэн өмнө нь манай захиргааны байгууллагууд ямар ч стандартгүй өөр дураараа тийм ээ ойлгомжгүйгээр ингээд захиргааны үйл ажиллагааны хэлбэрүүд буюу тэр нэг одоо иргэнд мэддэгдэг, сонсогддог, оролцоог нь хангадаг тэр асуудал бол маш хүндрэлтэй байсан тийм ээ. Энэ хамгийн чухал зохицуулт нь өөрөөр хэлбэл иргэний оролцоог хангах энэ зохицуулт өөрөөр сонсох. За шийдвэр гаргахаас өмнө заавал тайлбар гаргах боломжоор нь хангах тийм ээ. За шийдвэр гаргасныхаа дараа дахиад би ийм шийдвэр гаргачлаа шүү гэж сонсгох тийм ээ. Өөрөөр хэлбэл захиргааны үйл ажиллагаа чи эхлээд мэдээж нэг баримт бичигц тулгуурлаад тийм ээ захиргаа болгоно нэг ийм ажил хийн гэд төлөвлөсөн байгаа шүү дээ тийм ээ. Тэр төлөвлөлтөө жишээлбэл иргэдэд эхлээд мэдгэдэгтэй бид нар Улаанбаатар хотод ийм юу барьлаа шүү. Явган хүний замаа тийм ээ сайжруулах ийм төлөвлөгөөтэй байна. За магадгүй тэр хорооны тэр иргэний энэ зам тийм ээ гэд урагшаа явдаг байсан бол зүүн талаараа та байшин тойроод хажуу талын замаараа явдаг болох нь байна шүү ч гэдэг юм уу тийм ээ. Тэгээд нөгөө зам чинь ийм стандарттай шүү гэд хэрэгжих ёстой шүү дээ тийм ээ. Тэгэхээр иргэдтэй ойртно гэдэг маань иргэдтэй ойртно гэдэг агуулгын цаана нэгдүгürt иргэний сонсно, хоёрдугаарт яг тухайн зам яг одоо бид ярьдаг шүү дээ тийм ээ. Хүний төлөө захираг хатал болох гэдэг байхгүй. Тэр зам маань явган хүний зам маань яг стандартын дагуу хажуудаа скутер хажуудаа дугууны замтай тийм ээ. Явган хүн садаа болохооргүй тийм хэмжээнд захиргаа жишээлбэл замаа барих ёстой. Хэрвээ тэгээгүй бол магадгүй би хажуугаар нь явж байгаад одоо скутертэй хүнд мөргүүлчих юм бол одоо захиргаа энэ надад ийм зам байгаа барайгүйгээс болоод тийм ээ миний эрүүл мэнд тохирч байна гэдэг агуулга руу ерөнхийдөө том таймаараа энэ
том агуулгаараа явах ёстой хөгжил нь захиргааны ерхий хууль болон захиргааны энэ харилцааны хөгжил яг хөө тэр хүртэл явхад бол бас тодорхой хэмжээнд бид хэд одоо өөрсдөө чадах хэмжээнд бол энэ захиргааны үйл ажиллагааг сайжруулах за иргэд рүү нэг ойртуулах энэ чиглэл рүү бол захиргааны байгууллагууд одоо 10 жилийн өмнө бодвол одоо ер нь жоохон ойлгож байгаа. Гэхдээ яг ингээд яг ойртцсон гэж бол хэлэх боломжгүй. Маш олон алдаа дутагдлаа. Дээрээс нь иргэд маань энэ нөгөө өөрийнхөө эрхийг тийм ээ. Энэ миний эрхийг зөрчсөн юм альва ингээд захиргааны байгууллагын шийдвэрийг би гомдол гаргаад үнийг засах боломжтой штэ гэдэг тэр одоо эрх зүйн соёл ухамсар боловсрал тийм ээ. Бас иргэд рүүгээ бид нар чиглэж ажиллах тийм шаардлага байгаа. Тус тусын байгууллагууд энэ үднээсээ энэ зорилго руу хэзээний цагт бас тодорхой хэмжээгээр хүрэх байх гэж бодож байна. Хүний төлөө ажилладаг тийм ээ. Хүний төлөө ажиллаагүй захиргаа байх юм бол шаардаж болиулдаг тийм ээ. Иргэд өөрсдөө л санаачлагтай байж энэ захиргааны одоо буруу үйл ажиллагааг зассан шүү дээ тийм ээ. Захиргаа ч мэдээж нөгөө шийдвэр гаргадаг этгээд тодорхой хэмжээний эрх мэдэлтэй этгээд учраас нөгөө төлөвлөгөөн зас ажлаа хийхин тулд ямар нэгэн аргаар ингээд хийх гэдэг байхгүй юу? Төс өрөнгөтөнд зарцуулаад тийм ээ. Тэрэнд нь хажууд нь нөгөө иргэний эрх ашиг зөрчөөд байна штэ гэдэг шаардлагыг иргэд өөрөө хөндлөнгөөс нь оролцож маш идэвхтэй үйл ажиллагаагаар дамжуулж ингэж хэрэгжүүлэх ёстой. Дээрээс нь энэ захиргааны шүүх маань нэлээд сайн өндөр хувийн оруулж байгаа гэж бид бол харж байгаа. Одоо нийслэлийн хэмжээнд жишээлбэл газар олголцтой холбоотой газрын маргаа маш их гардаг байсан. Анх захиргааны шүүхт байгуулахад өнөөдөр бол харцангуй газрын маргаа буураад явж байгаа. Энэ маань өөрөө захиргаа бас тодорхой хэмжээгээр нийслэлд дүүрэг тийм ээ. Одоо аймаг орон нутаг маань энэ захиргааны үйл ажиллагаагаа бас тодорхой хэмжээгээр ойлгоод явж байгаа. Захиргааны ерөнхий хуулийн маань тийм ээ. Захиргааны шүүхийн хяналт хэрэгцэнтэй холбоотой бас ийм эерэг үр дагаврууд бол гарч ийнэ л гэж ойлгож байгаа. Гэхдээ энэ бол маш урт хугацааны асуудал байгаа юм л та. Яг одоо бүрэн утгаараа бидний нэг ойлгоход энэ маань одоо үзэл баримтлалын хувьд бол жишээлбэл бид бол тэгж харж байсан шүү дээ. Энэ хууль батлагдсанаар ерөнхийдөө нөгөө хүн суртал авилга авах боломж ер нь буурнаад царгаа нөгөө нэг дураараа авиралдаг тэр үйл ажиллагаа багаснаа гэж бид төсөөлж ирсэн тийм ээ. За энэ чиглэл рүү маань нөгөө нэг иргэдийн нөгөө оролцоо иргэдийн суурь асуудлаа ойлгож нөгөө захиргааттайгаа харилцах энэ харилцаа маань цааш нь өргөжих шаардлагатай байхаа гэж бодож байгаа. Таны яг энэ хариулттай холбогдуулаад дахиад нэг зүйл нэмээд асуучих гэж бодлоо. Орон нутаг болон төвийн байгууллагуудын энэ захиргааны ерөнхий хуулийг хэрэгжилж байгаа хэрэгжилтийн ялгаа байдгүй, тийм зүйл ажиглагддаггүй. За орон нутгийн төвшөнд бас яг манай нөгөө төрийн бус байгууллагууд маань маш их явж одоо хуулиас сурчилдаг л да. Одоо нээлттэй нэг хүрээлэнгийн тухайн үед бидэнтэй бас нэг хуулийн төсөл хамт боловсруулж байсан эмэгтэй байдаг хишиг сайхан гээд нээлттэй нэгэн форм. За энэ эмэгтэй маань яг өөрийнхөө нөгөө төвшөнд ажиллаж байгаа газараа бас санаачлаад маш орон нутаг руу нөгөө чиглэсэн захиргааны ерөнхий хуулийг сурчлах ажил. За сүнжид доктор бас энэ хоёр маань нэлээд олон ийм одоо иргэдэд нөгөө хуулийн таниулах захиргааны байгууллагыг одоо шинэ хуулийн даваа ажиллаач гэдэг ажлуудыг бол тодорхой хэмжээгээр энэ бусад төрийн бус байгууллагуудын ийм оролцоогоор бид хийгээ явж байгаа. Гэхдээ одоо олтолд ингээд төлөвшөөгүй байгууллагууд зөндөө байгаа. За харьцангуй нөгөө нэг нийслэлд захиргааны нийслэлийн захиргааны шүүх бол маш их ачаалттай байдаг шүү дээ. Харьцангуй нөгөө нийслэлд иргэд ингээд өөрт нь шууд ингээд хүрээд байдаг тийм ээ. Эрх ашигын хөндөд байдаг асуудал их гардаг учраас нийслэлийн илүү одоо их маргадаг. Нийслэл
захирааны байгууллагатай холбоотойгоор эргээд илүү их хэмжил гаргадаг тийм ээ. Орон нутагт бол бас тодорхой хэмжээгээр хуучин 10 жилээ бодвол одоо захирааны шүүх байгуулсан 22 жилийн өмнөхөө бол харсан уус сайжирсан. Гэхдээ одоо дутагдaltaй бас зүйлүүд бол зөндөө байгаа. Тэр чинь нөгөө цөөхөн хүн ам байдаг. Захиргаа гэж нэг дарга гэж ойлгоцсон байгаа шүү дээ. Ихэнх хэрэгэд захиргаатайгаа маргана гэдгийг ойлголтыг бол одоо 20 жилийн өмнө бол тэр төсөөлшгүй байлаа шүү дээ Монгол хүмүүсийн хувьд тийм ээ. Энийг бол орон нутагт одоо харцсангуй ингээд дээшлэл одоо байгаа л гэж хэлмээр байна. За ойлголоо. Баярлалаа. Нэг чимэг хуульчаас нэг асуулт асууя гэж бодлоо. Төрийн албан хаагчид гэдэг юм уу, захирааны байгууллага энэ хуулийг хэрэгжүүлэхдээ ер нь бол за тэр тусмаа сонсох ажиллагаатай холбоотойгоор ямар алдаг хамгийн төвөмөл гаргадаг юм бол та энэ дээр нэг мэдээлэл өгөөч. За ер нь бол захиргааны байгууллага шийдвэр гаргахдаа тухайн одоо шийдвэр гаргах үйл ажиллагаанд хамаарах бодит нөхцөл байдлыг нь тогтооно гэдэг бол захиргааны ерөнхий хуульд маш нарийн нэгтэй жоох харьцсан. Захиргааны байгууллага шийдвэр гаргахдаа одоо хамаарах бодит нөхцөл байдлыг нь тодорхой тогтооно. Одоо тухайн шийдвэрийг гаргахдаа ямар ажиллагаа хийх ёстой, ямар нотлох баримтууд цуглуулах ёстой, тухайн шийдвэр гаргах үйл ажиллагаанд ямар этгээдийн эрх ашиг хөндөгдөж байгаа гэдэг нөхцөл байдлуудыг тодорхойлох чиглэлийг захиргааны ерөнхий хуульд маш ингээд тодорхой тусгаж өгсөн байдаг. Энэ чиг үүрэг маань ер нь бол захиргааны хуулийн энэ зохицуулалт маань яг нарийн боттой ингэж хэрэгжихгүй нөхцөл байдлууд ингээд нэлээдгүй ингээд ажиглагддаг. Үүнээс шалтгаалаад тухайн захиргааны акт захиргааны шийдвэр өөрөө дараа нь хүчингү болох нөхцөл байдлууд бий болдог. Тухайлбал хэдийгээр одоо сонсох ажиллагаа явуулсан гэж байгаа боловч түрүүн миний хэлсэнчлэн тухайн одоо шийдвэр гаргах үйл ажиллагаанд оролцогч этгээдүүдийн нарийн тодорхойлж өгөөгүй хууль ёсны ашиг сонирхол нь хөндөгдөж болзошгүй этгээдийг бодит байдал дээрээ нарийн тодорхойлж өгөөгүйгээс болоод шийдвэр хууль зүйн үндэслэл бүхий гарах ингээд үндслэлтэй гараагүй нөхцөл байдлууд үүсдэг. Тухайлбал одоо зөвхөн иргэн хуулийн этгээдийн эрх ашиг гэхээсээ илүүтэйгээр бас нийтийн ашиг сонирхлын дээр хөндөгдөж гин үгүй юу гэдэг асуудал дээр бол одоо газар төрөө одоо нэг нийтлэг жишээ гэх юм бол одоо газар эзэмших ашиглах эрх олгохдохдоо зөвхөн хүсэлт гаргаж байгаа этгээдийн гаргаж байгаа шийдвэр баримтуудаас гадна тухайн газар дээр нь нийт эзэмслийн зам талбай байна уу, инженерийн шугамшилтын дэд бүтцийн асуудал байна уу гэдэг яг нийтийн ашиг сонирхлын энд дээр хөндөгдөж гин үгүй юу гэдэг нөхцөл байдлуудыг ингээд тодорхойлоогүйгээс аль хэдийн одоо нэгэнт тухайн захиргааны байгууллага хууль ёсны дагуу шийдвэр гаргасан гэд ингээ үйл ажиллагаа явуулж байхад дараа нь одоо захиргааны байгууллагын захиргааны ерөнхий хуулиар журамлагдсан энэ шийдвэр гаргах үйл ажиллагаатай процессо дутуу хэрэгжүүлснээс болоод тухайн одоо газар эзэмших шигчийн одоо ашиглах эрхийг хүчингү болгох ч юм уу иймэрхүү нөхцөл байдлууд үүсдэг. Тэгэхээр миний хэлгээд байгаа гол зүйл нь юу вэ гэхээр захиргааны байгууллага шийдвэр гаргах үйл ажиллагаан дээр өртөгдөж байгаа эрх ашиг нь хөндөгдөж байгаа этгээдүүдээ маш нарийн зөв тодорхойлох тэдэндээ одоо нөгөө сонсох ажиллагаа явуулах арга хэлбэрүүдийг ч ингээд маш нарийн тусгай төгсөн байгаа шүү дээ. Уулзалт зохион байгуулах эсвэл хуцаар мэдэгдэх саналыг нь бичгээр авах гэд энэ процесс үйл ажиллагаануудаа нарийн ингэж хэрэгжүүлээд дээрээс нь тухайн тэр захиргааны шийдвэр нь юун дээр яаж үндэслэгдэж гарч байгаа ямар эрх ашиг хөндөгдөж болцсошгүй талаар бол иргэд олон нийтэд дээрээс нь хөндөгдөж болцсошгүй этгээдүүд ингээд тухайн захиргааны шийдвэр гаргах үйл ажиллагааныхаа хууль зүйн үндэслэл бодит нөхцөл байдлыг ингээд ойлгуулах процесс нь нэлээд дутагдaltaй ингэж хийгдээд байгаа. Тэгэхээр тэрэн дээр бол
захиргааны байгууллагууд нэлээд дутагдaltaй ажиллаж гинудаа л гэж ингэж харж байгаа. За ойлголоо, баярлалаа. Миний дараагийн асуулт болохоор нийт зочдоос асууя л гэж бодож байна. За захиргааны ерөнхий хууль хэрэгжээд 10 жил болсон. Одоо энэ хууль дээр нэмэлттэй өөрчлөлт шаардлагатай. Тухайлбал ийм зохицуултан дээр ер нь бол илүү дэлгэрэнгүй гэдэг юм уу зохицуулт хэрэгтэй байна гэдэг дээр ямар байр суурь байгаа вэ? Тэнэрэн хуульчаас. Яагаад би жоохон бодоод дах юм уу нөгөө хоёр оролцогчд маань хариулт байвал. Ер нь зүгээр тийм нэмэлттэй өөрчлөлт яг бид нар тэгж анзаарсан ч байж магадгүй анзааргүй ч байж магадгүй. Гэхдээ нөгөө 10 жил хэрэгжсэн хууль юм чинь бас нэг тодорхой үр дагавар байгаа тий. Тэгэхээр нөгөө хуулийг бас өдөр тутам хэрэглээд явж байгаа хуульчтай хувьд за энэ зохицуулалт ер нь хэрэгтэй юм шүү гэснээр зүгээр тийм байр суурь байгаа болов уу гэж асууж байгаа юм. За миний хувьд бол яг тухайлсан энэ зохицуулалт өөрчлөлт оруулах хэрэгтэй гэдэг яг нөгөө тодорхой шууд саналыг одоогоор л илэрхийлэх боломжгүй байна. Би бол хувь хуульчийнхаа хувьд харахад энэ захиргааны ерөнхий бол нэлийн одоо захиргааны байгууллагын үйл ажиллагааг нарийн журамсан нэлийн бас сайн хууль болсон гэж харж байгаа. Хэрэгжилтийн явцад гарч байгаа гол тулгамдж байгаа асуудал нь өөрөө яг хууль хэрэглээнийхээ хувьд ингэж оролцож байгаа захиргааны байгууллага яг хууль зүйн зохицуулалтын хувьд бодит байдлаар үр дүнтэйгээр хэрэгжүүлж гэнэ үү гэдэг дээр л асуудал байгаа. Мөн нөгөө талаар бол иргэд хуулийн этгээд энэ хууль зүйн захиргааны ерөнхий хуулийн талаарх мэдлэг мэдээлэл дээрээ тулгуурлаад өөрийнхөө эрх хууль ёсны ашиг сонирхлоо хамгаалж чадчихна уу гэдэг өөрөөр хэлбэл хуулийг бодиттой амьлуулах хэрэглээний хувьд л ингээд асуудал байна уу гэж харж байна. Тэрнээс л бол яг шууд энэ зохицуултыг илүү сайжруулж бодиттой үр дүн гарна гэхээсээ илүүтэйгээр хангалттай өнөөдөр байгаа энэ зохицуулалтаа бид нарт яг үр дүнтэйгээр бодиттой хэрэгжүүлж ашиглаж чадчихна уу гэдэг нь бол өнөөдрийн тулгамдаад байгаа асуудал юм болов уу гэж харж байна. Миний хувьд энэ инх чимэг хуульчтай санал нэг байна. Өөрөөр хэлбэл бид их том зорилготой шүү дээ. Ер нь би түрүүн хэлсэн тийм ээ. Иргэндээ үйлчлдэг, их таатай нөхцөл бүрдүүлдэг тийм захиргаатай болох тийм зорилготой. Тэгээд захиргааны ерөнхий хууль маань энэний үг үсэг болгон 10 онлын ийм ойлголтууд байдаг. Тэгэхээр тэрийг боловсруулсан хүмүүс маань нэлээд тийм чамбаа нэг одоо хуульд үндэслэх гээл тэр дөрөвдүгээр зүйлд байгаа тийм ээ. Зарчмын цаан чинь аюу том онол зохицуулт байгаа байхгүй өөрөөр хэлбэл захиргаа бол нөгөө хуулиар зөвшөөрснийг тийм ээ зөвхөн хэрэгжүүлнэ. Захиргааны үйл ажиллагаа зөвхөн хууль зааж ээж л тэр үйл ажиллагаагаа явуулах эрх үүснэ. Эн чинь өөрөө нөгөө иргэний эрх зүгээс ялгах хамгийн том зарчим шүү дээ. Жишээлбэл нэг үгний цаана маш их онолын ойлголт байдаг. Тэгэхээр миний хувьд бол ер нь одоо ажиллаж байгаа тийм ээ хуульч нараасаа захиргааны эрх зүйн чиглэлээр ажиллаж байгаа хуульч нараасаа ялангуяа хүсэх зүйл гэвэл энэ хуулийг одоо бодиттойр хэрэгжих тийм ээ. Энэ хуулийн нэг үгний цаанд байгаа онолыг утга санааг ингээ гаргаж ирж тийм ээ хөгжүүлэх үйлсэд ингээд бүгд одоо өөрөө чадах хэмжээгээр хувь нэмэр оруулаасаа гэж хүсдэг. Тэгжээж энэ хууль маань өөрөө хэрэгжинэ. Тэгэхгүй бол яг цаад агуулгыг ойлгохгүй зөвөр ерөнхий агуулгаар нь ингээд хэрэглээд яваад байл энэ хөгжил байхгүй шүү дээ тийм ээ. Цаана нь энэ залтын цаана иргэн яаж тийм ээ эрх ашиг хамгаалж болох уу гэдэг нүдээр харах тийм ээ. Захиргааны байгууллагын үйл ажиллагааг яаж зөв голдрол руу оруулах болох уу тийм ээ. Энэ нь өөрөө нийгмийн хөгжил рүү түлхэх байхгүй. Тэгэхээр тэр өнцгөөс нь харж энэ хөгжүүлэх ажилд одоо
залуучууд одоо хуульч нар яваасаа гэж хүсдэг. Дээрээс нь захиргааны шүүх маань энэ захиргааны ерөнхий хуулийг хөгжүүлэх айгүй том механизм баггүй юу. За яг тодорхой хэмжээгээр бид нар нөө зөвхөн хэлбэрийн төдий заримдаа тийм ээ хардаг одоо сонсох ажиллагаа мэддэгдэх сонсох ажиллагаан дээр бол гэхдээ энэ захиргааны ерөнхий хуулийн шаардлагыг хэрэгжүүлээгүй төлөө захиргааны шийдвэр хүчингүй болдог ийм тохиолдлууд ингээд олноор гараад ирэх юм бол энэ чинь өөр аяндаа захиргаагаа сургаад өөрчлөлт явуучих боломжтой. Дээрээс нь 2000 захиргааны шүүхийн 20 жилийн ойгоор одгор багш одоо шүүгчнэрт хандаж нэг илтгэл тавьсан байдаг. Захиргааны эрх зүй одоо ингээд ерөнхий хууль суурь юмаа бид нар хийцэн үйл ажиллагааны. Одоо бид нарт юу хэрэгтэй гэхээр нөгөө одоо бид хэд хуулийн төсөл хийж байхад 420 хууль хэрэгжижсэн. Одоо 800 гаруй болоо явцсан шүү дээ, тийм ээ. Тэрний жишээлбэл тухайн үед бол 250% нь захиргааны үйл ажиллагаатай холбоотой хууль хэрэгжиж явж байгаа. Одоо магадгүй хэд болсон юм, тийм ээ. Тэрийг ийм нөгөө системчлэх, тийм ээ, захиргааны ийм системчлэх ийм үйл ажиллагаа руу бид нар одоо шилжмээр байна. Өөрөөр хэлбэл татварын хуулийг гэхэд эргэн тойрны, тийм ээ, түүнтэй холбоотой тэр системчлэл, татварын тэр системчлэлийнхаа захиргааны эрх зүйн тэр маш олон салбар байгаа шүү дээ, тийм ээ. Тэрийгээ жишээлбэл системчилж түүндээхаа хөгжилд хувь нэмэр оруулах. Магадгүй тийм ээ захиргааны эдийн засгийн захиргааны эрх зүй гэтэл маш олон системчил гарч ирнэ шүү дээ, тийм ээ. Хөрсөлтөөний хууль, зохиогчийн болон оюуны өмчийн чиглэлийн арх ч юм уу ингээд тендерийн асуудал ч юм ингээд системчлэгтэй ингээд явах боломжтой. Тэрний цаана нөгөө захиргааны хууль, ерөнхий хууль маань те ямар байдлаар хэрэгжих үү гэдэг асуудал яригдах бах. Илүү нөгөө захиргааны ерөнхий хууль дээр нэмэлт өөрчлөлт оруулах гэхээсээ илүү дотор нь байгаа агуулга утга санааг ил гаргаж ирэх, тийм ээ. Зарим зөндөө олон одоо гарч ирээгүй тэр агуулгууд зөндөө байгаа. Тэрийг ил гаргах, хоёрдугаар тэр системчилж одоо хуулиа одоо бүрэн утгаар нь хэрэгжүүлж сурах ийм ажил бидэнд байгаа гэж харж байгаа. Тийм. Тэгээд сая сарангэр зөвчгийн хэлсэн дээр нэг татруулаад одоо нөгөө хэрэгжилт нь аль хэдийн хуулийн дээрээ хэрэгжилт нь байгаа ч гэсэндээ яг бодит амьдрал дээр хэрэгжихгүй байгаа тэрнийг бид нэр хөндөж ярих хэвээр нэлээдгүй зохицуултууд байна гэж хараад байгаа. Тухайлбал одоо энэ нөгөө хуулиасны итгэлийг хамгаалах зарчмын асуудлыг бол сүүлийн үед нилээдгүй ингэж бас яриад дээчүүхтэй ч гэсэн зарим шүүгчнэр хэрэг шийдвэрлэх ажиллагаан дээр тусгай саналууд гараад явж байгаа. Энэ асуудал бол захиргааны шийдвэр гарах үйл ажиллагаан дээр маш чухал харьц холбогдолтой ингэж зарчим гэж харж байгаа. Энэ асуудлыг тэр болгон одоо нөгөө хуульчид болон практикт одоо шийдвэр гарах үйл ажиллагаан дээр хөндөж ярьдаггүй. Одоо захиргааны байгууллагыг болвол бид нэр иргэд хуулийн этгээд жирийн иргэд юу гэж үзэнэ вэ гэхээр нэгэнт энэ маш том институт ажиллаж байгаа хүрээнд бол хууль ёсны дагуу шийдвэр гаргасан гэд үүн дээр тулгуурлаад бол маш их хэмжээний хөрөнгө оруулалт мөнгө хөрөнгөөр бол эдийн засгийн томоохон ингээ хөрөнгө оруулалт хийждэг. Гэтэл тэрний цаана өөрөөр хэлбэл тухайн шийдвэрийг гаргахдаа захиргааны байгууллага хууль зөрчсөн одоо сонсох ажиллагаа явуулаагүй ч юм процессын журам зөрчсөнтэй холбогдуулаад шийдвэр нь хүчингү болгох нөхцөл байдлууд байгаа. Гэхдээ энэний цаана бас ингээд нөгөө тухайн захиргааны байгууллагын үйл ажиллагааны шийдвэрт хууль зүйн үндэслэлтэй гэдэг дээр дүгнэлт өгөөд итгэх ингээд захиргааны үйл ажиллагаа төрийн байгууллагынхаа үйл ажиллагаанд итгэх ингээд итгэлийг нь хамгаалах энэ зарчмын үйл ажиллагааны хэрэгжилтэд бид нар бас нөгөө энэ захиргааны ерөнхий хуулийн дээр тусгагдсан энэ зарчмын шинжтэй зохицуулалтаа бас нарийн ярилцаж шийдвэр гарах үйл ажиллагаан дээр нь бас ингэж тусгаж авах нь зүйтэй л гэж байна. За ойлголоо, баярлалаа. Манай нэвтрүүлгийн хугацаа ер нь дууссан байгаа юм байна. Гэхдээ энэ асуултын өрөөнд намын хуульчийн нэг саналыг сонсоод нэвтрүүлгээ дуусгахыг гэж бодож байна. Энэ дээр яг миний санал гэхээсээ илүүтэйгээр эгчийн хуульчид хоёр болохоор Монголын хуульчдын холбооны захиргааны эрх зүйн хорооны удирдах зөвлөлд байдаг. Тэгэхээр манай хороо Монголын хуульчдын холбоотой хамтраа санаачлаад
6 сарын 25-ны өдөр энэ захиргааны ерөнхий хууль болон захиргааны процессын хууль хэрэгжиж эхэлсний 10 жилийн ойг тохиолдуулаад ер нь бол энэ хуулийн хэрэгжилтийн үр дүн хэтийн чиг хандлагын талаар хуульчдын дунд симпозиум зохион байгуулж байгаа. Тэгэхээр энэ дээр бас яг тухайн энэ асуудлаар мэргэжсэн эрдэмтэд судлаачид яг нөгөө танай тавьсан асуултанд хариулах байдлаар ямар хуулийн зохицуулалтанд өөрчлөлт оруулах хэрэгтэй байна, эсвэл ямар асуудлыг илүү түлхүү одоо хэрэгжүүлэх шаардлагатай байна гэдэг дээр бас нөгөө юм санал хэлэлцүүлэг явна. Тэгэхээр энэ дээр бас манай хуульчид байна ирээд оролцоод энэ талаар л илүү мэдээлэлтэй болох боломжтой болов. За ойлголоо, баярлалаа. Үзэх сонсогчдоо терминал 1 төв хөтөлбөр хууль эрх зүйн болон энэ удаагийн дугаар та бүхэнд хүрлээ. За бид өнөөдөр захиргааны ерөнхий хууль хэрэгжиж эхэлсний 10 жилийн хүрээнд ярилцлаа. За захиргааны ерөнхий хууль бол одоо төрийн шийдвэр гаргалтыг илүү ил тод үндэслэлтэй, хариуцлагатай болгох зорилготой хууль. За мэргэжлийн хуульч нар та бүхэнд зөвлөж байна. За хууль батлагдахаас гадна хуулийн хэрэгжилт чухал байдаг. За тэр тусмаа эрхээ мэддэг, эрхээ шаарддаг иргэдийн оролцоо чухал байдаг шүү гэдгийг за зөвлөснийг дурдъя. За ингээд эх 7 хоногт эргээ уулзъя. Баярлалаа үзэгчдээ. Баяр та.